Сэнвэно. За сайн байна уу? За орой минь. Орой минь төргий. Орой минд муу батар. За орой минд юу чий. Тий сүүлд нөг шинэ нам н гарсан баяр хүргэе. Баярлаа. За хоёул өнөөдрийн сэдв бол н сошиал давалгаа. Аа ерэн бол ингээд ажиллаа. Сошиал цаазын тавцан. Тий. Ерэн ингээд сүүлийн үед анзаараад тахт ингээд сошиолоор бүур ингээд манай төр төсөүг хүтээ ажиллаа явуулаад тий. Одоо массын хандлаганаас шалтгаалаад гаргах чийсэн шийдвэрээсээ буцдаг юм уу тий. Ингээд нэг юм аа эсвэл нийгмэрээ бид нэг нэг нь шууд ял лж гин. Тий. Сошиал туйшрал гэхэр юу санаанд ч орж гин ерэн шууд хамгийн түрүүнд хар цагаан хоёр өнгө. За. Яг нь хар цагаан дудлын одоо өнгөд байхгүй го цолонхгүй гэсэн үг шillet А яг хоёр туйлд яваад энгэ сууд таяа нэг бол ингээд хар тал да за хасх нэмэх гэсэн ч бол нэг бол хар тал та нэг бол ингээд цагаан ингээд ямар дудлын тим юу байхгүй гэсэн үг өнгөд байх Монголчууд мань уугаасаа аа их сонич юм ус өөрөөр нь хэр сонич вэ сонич харин тий сонич аа тэр фейс бук твиттер инстаграм өөр юу ч бол одоо нэгдэлийн яналта мим юм ч юм уу те гэтэл тэр нь өөрөө тэнд бичиж байгаа зүйл нь хүний анхаарал төвлөрдөг тэр тогттолцоог нь зориулагдаад хийцээ. Би нөгөө Гонконгт очиод аа онгоцны бодлоос Гонконгийн төв рүү орох ха таксинд суугаад явчихлаа л даа. Тэгээд тэгсэн чинь тэр таксины жолооч ч урд л тэгээд 3 4 ууцсан гэнгүй. Өөрөөсдөө. За. Тэгээд нөхөр юу хийж ийж гэсэн чинь хүнгийн захисэл. Аа өөх төр хөвцөө өсч байгааг хардаг, ингээ хардаг, төрчээ арилжээ, хийж эдгийг ёо. Би бүр тэрнээс яг тэр надад юу ямар мотивац өгч ирсэн хэрэг нээрээ би хөнгийн захисэлийн тухайд суралцсан зогсстой байм. Би ирээдүйд хөнгийн захисэлтэр тоглогч болох хэвээр яа гэвэл нийгэм ингээд хөгжөөд зөвхөн таксины жолооч болгоно хөнгийн захисэлийн тоглогч болтго юм бэ. Гэдгийг би төрчээс харж. Тэр ингээд энэ утасны хэрэглээ бол хэрэгэлт сурах нь ингээд хэлцүү. Аа гол нь зүй зөвшөлтөөр иргэлэх хэвээр гэдэг дээр одоо тав дээр гарч ирсэн. Харин тийм байх. Ухаалаг утас гэж ярддаг тийм нэг уу эзнээсээ илүү ухаалаг болсон гэдэг тийм. Туушширхас сурахаггүй, туушр нь. Харин тэр туушширлыг зөв юмд ашиглах уу. Буруу юмд ашиглах уу? Аа, магадгүй зарим буруу туушширлын нийгэмд болохгүй бүтгэхгүй юмуудыг ил гаргаад ичмахдаг уу? Сануулсргүйгээр. Аа, зарим зөхон байгуультаагаар одоо бусдыг харлуулах гэж бүр зохион байгуультай шүү дээ билдээд төлөвлөө зургуургийн наваад мөнгө төгрөг зараад цацчихвэн за энэ маань бол элт гүтгэлгийн шинжтэй бол юм зохион байгуультай гэмтэрэгээс өөр төстэй асуудал Би ч одоо олонч сошиалын янз бүрийн юмд өртчихсэн болохоор нөгөө хүнийг ингээ харлуулах та аа юу амархан. Одоо чи түрэн таксинт суугаа явж хахад ингээ ийм олон утас гээд тэгвгүй чинь юм юу гэж ядсан гэхэр аа нөгөө тороол гэтгэл юм байна. Нөгөө аа юу та ингээ нэг хүн аа юу болоо аккаунт та тэгэл ингээл комент хийэл тэгээд баг тэр нь мөнгө авдаг ч гэв нүг ингээ үнэн удлагын мэдэхгүй л дээ. Гэтэе ийм юм байдаг гэдэгтэй адилхан. А гэтэл бид нэр одоо торол ажилуулж мөнгө авдаг бол хөвгчсэн газар хөрөнгийн зах зээл дээр тэр олон утсыг ашиглаж мөнгө олддог байна. Энэ үр чинь ихэд асар том ингэдэг нэг газар тенгэр шиг ялгаатай зүйл байгаа биз? Ялгаатай. Хүмүүс мэдээллийн хэрэгсэл эсвэл албан ёсны их сурулжаас гарч байгаа засгийн газрын мэдээч байх юм уу? Ийм юмнаас илүүтэйгээр өөрсдийнхөө үзэл бодлын үндсгүүд төр илүү анхаарат тэр нь нөгөө албан ёсны мэдээгээсээ илүү одоо хүчтэйгээр одоо вирал болж давлгаалдаг гэх юм уу? Авто бүр ингэж утас руу ингэж сүйдө орохоос хүртэл ингэж төгшөөдөг болсон. Яаг тэр ингэж ороод нүлийн стресс. Бүр нүлийн стресс. Тэр тэнийгээ тгийж дайрч гин. Тэр өстө хогийн овош шүү. Тэр шиг муу хүнд Монголд байхгүй. Тэр одоо айгуу сайн хүн ч гэдэг юм ингээд ингэж энэ төвгтэй. Тэгэд энэ байдал нь өөрөө одоо ингэж ер нь энэ хэрэглэн ингэж хүмүүст ингэж буцаад би бол төвгөлж эхэлж байгаа юм. Мэдээлэл ханаас авч Social Media-асаа авж байна уу? Тэр нихэн хэн тийм багш. Одоо тэгэнгүүт заамаа телевиз юм уу сайт юм уу үзэж яхад одоо өнөөдрийн жиргэний сонсоох юм уу Facebook account post до демо тэр зүйлийг их сурвуулж болгож авч нё мэдээлэл эрхлзүүдэн ашигладаг аахгүй тэгэхээр одоо жишээ Twitter гэхэд жишээ монголчуудын нэг дөрвөрчим хов их хэрэгжилж байгаа тэнд жиргэж байгаа одоо толгойд зэрэгэж диёг их сурвуулж болгож аваад ингээд олон нийт үүдл санаа амшигээр ингэж ингэ түгэгээд тэднийг их сурвуулж болгож ингээд тэгэхээр чинь бас л ингээд дунд нь нөгөө тэрэг тагчаа хүмүүс ингээд төөрөлтэй өвчөж Манай нийгэм дээр хүмүүс яасан чих стресстэй дээ. Ямар ч юм стресстэй амьддаг юм дээ. Тэгээ ямар ч их юм туйшмтхан дээ. Нэг юм хараад тэрийг тим гिचлээд. Тэгээд энэ нь өөрөө юу гэж ингэж илэрхийлж хэлэх гээд юм хэр бидрэ одоо альва зүйлд ингэж нэг юм өөрийн үзэл бодлоор ханддаг. Улс өөртөө асуудал танддаг энэ болгоц цаг хугацаа одоо ингэж ирсэн байна. Ирсэн байна. Одоо чин улааныг харж гүтэх, харыг харж ти шиг гүдэг энэ цаг үе чинь 10 жил өнгөрчээ. Нам ч тэр дээрэч тэр доорооч тэр бид нар төлөвшөх цаг манда болчихлоо. Яг уу сошиал медиа гэдэг лэр угаасаа яг нийгмийн оролцогчд бүгд төрөл өөр өөртөөхөө үйлс бодлыг илэрхийлэх бас нэг чөлөөд энэ дэр болж чадчихлаагаа охалтаа. Гэхдээ бас нийт масс ингэ гэдэг юм уу нийт иргэдийн дуу хоолоо гэж харахад илхий өрөөсгөл юм шиг харагддаг л да. Яг хааяа болвол яг тодорхой хэмжээний нэг бүлгийнч гэдэг юм уу нэг хэсгийнх нь яг ингэ төлөэлд дуу болов зарим үед явталтэр бол тодорхой харагддаг боловч аа энийн нэг ус төрчид ч байт гэдэг юм уу тий голтоны тийм ашиглах тийм зориулттай болсон. Зөвхөн Монголд байгаа байдлыг харахад бол илүү сөрөг тал руугаа явцсан болоо гэсэн ийм надд толт тийм шүүмжлэл түр төлтөө. Тэг би бол энэ нөгөө хамгийн сүүлд зүгээр айгүй маш хөнгөлтэй ханжисан зүйл бол энэ төр цасэг сошиал хийний энэ байга байдлаас гарч шийдвэр юуисээ буцдаг. Шийдвэр нь гардаг. Энэ байдал бол өөрөө маш буруу соёл юм байна. Ингиж үнэхээр болохгүй. Төр шттэ. Төр бол өөр юм гэсэн хариу юмтай. Өөр юм гэсэн үзэл бодолтай. Тийм бэжэж төрн тийм болч ул иргэд нь бас л тийм бол. Тэгэхээр сошиал медиа хэрэгдэхгүй эсвэл хэрэгэлсэн ч үзэл бодлоо илэрхийлтеггүй хүмүүс гэж байгаа тийм. Дахиад өөр одоо юу гэдэг? Өөр нийгмийн маш олон бүлгүүд олон талаас холиод дундчилж авах хөстө байтал сошиал дээр аль тал руу арай хилпиж байгааг энэ баг үндслэлттэй мтерей тийм. Тэгэ энэгээ ч энэ уст түрийн пиарчэд бүр амар ашигддаг болчихжээ тийм. Яг уу бас айц сүйтс нийгмийн ингэ тодорхой хэмжээний айц сүйтстэй холбоотой баг л таа. Сайн сүйд гарсан тэр нөгөө нэг а хүүхэд дайрсан долоо машин мөрөсөн төр ослын төр бол жишээ нь бол, бол нийгэм даяараа сэтгэллэж шүү дээ. Энийг бол, бол энэ мэдээллийг тэгж төгөхт нь бас юу ч гэсэн сошиал медиа гэдэг юм уу те онцгой хэрэгтэй анжилсан байх. Өөрө бэ. юугаар утсаараа ч юм уу сошиал медиаар хараагүй байлаа гэж өөр хүний утснаас жидиймүү те. Тэр бол хүмуулгонд болон хүүхдэд хүмуулганы од сэтгэл зүэрхийг өмтлсэн тэмдэл байсан шүү дээ тэр мэдээлэл зөндөөл төгдөг. Ач холбогдол өгдөг, халаглаа л өнгөрдөг байсан. Гэтэл яагаад үхээр тэр мэдээлэлэг яагаад нууцлуу, хэргийн бодлоонд тусах гэж байна уу гэд тэр шудраг ус юмны талаар ингээд гээд хүмүүс ингээд илүү их анхаарал хандуулаад эхэлж яана л та. Тэгээд нөгөө харуулхыг хүссэн хэсгээсэл харуулж байгаа шүү дээ, тийм үү? Тэгээ сая би тэр тэр нөгөө машинтай тэр марлаа гэдэг юм дээр би бол огт энэ танихгүй мэдгэвгүй би бас амар стресстэй тий яаж энэ юу вэ энэ оо мал суурсан байсан юм уу яатсан байгаад бүр ингэ амар сүүл рүүгээ ингэ хараадахад яг нөгөө тэр марлаа гэдэг нь нэрлүүл бүх юм чиглүүлээд л ингэл ихлэнээ аа за за энэ бас нэг хүн ард нь нуугаад байж тээ гэдэг юм мэдрэмж оо төрж ихэлж байгаа байхгүй үгүй би тэрийг одоо согтуу байсан юм уу мал суурсан юм уу гэж гайхаад байсан чинь сүүл рүүгээ өрүүл булаацлцсан байж магадгүй болж ирээл ингээ тээ нээрэл явж цогтвис одоо ингээ митэхгүй тээ тэгээд тэр бүгд ингээ марлмааруу чиглээд тахаар цааталт нэг гол хэрэгин эзэн хэм хэрэгин тохиорн үлдчих гээд байгаа хөөхгүй тэгэхээр нэг туушрил нэг хорто тол нэг яг уу нэ тээ тэр ардны нэг хүний нэр харагдахгүй бичигдэхгүй үлдчихэж тээ тээ одоо тэр марла марлмаач юм уу марлаач юм уу тэр хүн тэгээд ингээ өөрхий болоо л тоосж шээ тээ яг юм үнц ингэ хэлэх юм бол нэг марлмааруу дарьж байгаа хүмүүс чий ирэгд битрэлүүд аваад нам цохоод гэдэг болгочих واخхой. Та нар баг ингээд марлмаг мөнгтэй болохоор натар хадаа гэдэг өнцгөр ч юм уу. Тэгэл л нэг гоо төвшрэл чинь юм яг ингээд. Үннээс салтал үннийг дандаа ингэж наагорны мар хулдчихэдэг. Аа. Сар мөгжүүлж яддаг тийм л хэрэгтэй. Монголчууд бол хуучин бол айгүй тийм гоё юм философик аргаар дүмэрсэн тийм. Одоо юу гэдгийг нийт нэг нийт төлөө нийт нэг нийт төлөө миний ажил таатай нөхрийн үеиг бүтэд өөрөө хэрэг бүтэд ихэдгэн маа өөрөө биднэр өөрөө уулна ингээд айгүй тийм эв санаалык хөнгөж исэн байхгүй тань ярьж байгаа. нэгтмэл ингээд нэг зүйл хүндүүлээ ингээд бас нэг харж чаддаг. а тэгэнгүүт одоо нэг гоо артчлал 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 гэдэг энэ зүйл маань өөрөө бидний дүндөө хувь амь ичиг үзэлд сургадаг. ээж аавны үр төл як одоо өнөөдөр би үр төл гэртэ очивол чи өөрийгөө л хичээ чи сайн өөрөхөдлөө бажиж чи өөр өөрөнгө ирээдүйд тавж явах дэл ингээд боддожог чинь багыл ахトゥу хоёр хооронд нь багы тус тустай сайн он болцгоо. Гэтэл өнөөдөр энэ нэг юм уламжлалт гэр бүлийн хүмүүжид бид нарт нэг төрт айгүй тийм дутчихэд энэ зориулсан контент холбогтлолтой мэдээлэл аханд дээр сургаалч гэдэг юм уу энэ зүйлсүүд маань өдөр шинэ хуучны монгол ардын үлгэрүүд одоо байхгүй болчихлоо шүү дээ. Гэтэ нөгөө талаас хэвэл мэдээлэл өөрөө айгүй чатахгүй байгаадаас асуудал байгаа юм шиг тий хаалт энгийн гэрэтэй эсвэл хинч хэрэггүй юм бичдэг ч юм уу тий ингээд илли балаа нөхрөөсөө жирэмсэлжээ чи гэдэг юм нэг юм балаа балайм бичээдээд их шудр бас болоод энэ хүүхэд тохроод үлтчихий энэ хүн ял мултрчихий а энэний цаанд дарга байгаа юм байна бүр том дарга байгаа юм байна гэдэг тийм юмнаас болоод одоо асуудал илүү хорц тавиад байна л да сошиалын эн одоо тэр коммент бичдэг эн орчныг өөрсдийнхөө стресс тайлдаг өөр одоо тэр нэг хараалаа бичиж одоо жишээлбэл их нэртэ тоо гарах гэсэн уура нөхөртөө гарах гэсэн уура даргадаа гарах гэсэн уура тيندэ ингэж бүр хамаа намаагүй бичиж ингэж уура гаргаж ингэж гинё гэдэг. Одоо өмнөс хол онгос то бас ер хэлж толботой асуудал нийтийн сүлжээгэр дүрм. Аваа л за тэгэл жагсаа тэлж ш. А манайхан бол чагсгах гээс илүү ингээд жигсанах, жигсаалт явах юм бол айлхач таа дан л та бүгдийн барьж авч хөрн барыг хориол таргоол тэгэхэр ганц үзэлд удла илэрхийлдэг юм нь нийтийн сүлжээ болчиход тийштэй тэнч өөрөө хүчтэй хөрхийн юм. Олны хүчээр нэгнийгээ тэгээ зүгээр ингийн ирэгнийг бас оо тэгээ бүүлэх юм да тий. Ийм ийм хоёр туйлтэй яг нөгөө хацсан ингээд одоо нөгөө фейсбુક энэчэн алгоритм нугасаа тийм шүү дээ. Одоо ямар түлхүүр үгээр юу хайв хин дээр зүрх лайк дарна хин дээр комент үлдэн одоо эргээлэг тэргийг л бидэрт ингэ харуулна шүү дээ. Одоо орд би нөгөө нэг өвлийн хувц захга бахран күрт гутл ингэ хайцсан чинь одоо минийх төр юу гарч ирж ингэ тэгэхээр дандаа тийм онлайн болчихсон юм байна. Тэгэхээр одоо гээд бид нар чи санаатай сарамсруугаар өөрө ингэ мэдээлэл үлдвэржи мэдээллийг дамжуулж юм. Тэгээд нөгөө бид нар одоо юу үцхэх хүсэж чинь юуг дэмжиж чинь тэргийг ч л эргэж харуулаад байхаар бид чийг нэг юм пабл дотор оччихоё. Төр төг шийдвэр бас энэ нийгмийн яг энэ захим явтал ойлготоогор бас өөрчлөгдөж చేссэн тохиолдолус их байдаг ч тийм. Гэхдээ одоо өөрчлөлт жийл байналал та хүмүүс хаалт. Тэр зүг хандлага бай. Яг ингээд сошиал медиа дээр гарч байгаа. Яг гот тэр зарим нь бол бас ингээд санаата явуулахчих боломжтой штт. Одоо түр та төрөгч гэдэг юу хөртлөө. Хүмүүс хөртлөө. Мэдээс жин төрөгч. Тийм. Болцоод байна гэхээр. Ер нь бол санаата санамсуургу <tip dislike UCI> <tip dislike intake absorbed> нийтийн сүлжээнд тавьгдсан мэдээлэлд тулгуурлаад тухайн байгуулгын шийдвэр өөрчлөж байгаа тохиолдлууд байна. Заримч бурууч шийдвэр гаргаж байгаа юм шиг зүгээр өвчих. Миний хувьд бол ансар гэдэг л да. Одоо чинь нам устэр устрын хүртэл устрын ихтэй яг энэ сошлог ашиглаж хийдик болсон. Яг түрүүний тани хийдэг юм тролоудыг бий болгодог болсон. Бодит тоогоор ингээд өөрт нь хандал байхгүй байхад хандалттай юм шиг ингээд үзүүлдэг болсон. Тэгээ энэ нэг юм устрын энэ буруу соёлоод нэ өөрөө явга яванда бизнес дээр те хоо хүмүүстэйш тийэр айл өртөөш тийэр ингэж мохоо нөлөөлж ирж байгаа юм байна гэж ингэж хойто боддгий. Тойло нүг энэ сэдвтэ холбоотой нэмдээ үзье юм бэ. За үсэр гоохийн гيشүүр хасан хаян хэрваг аюулгүй татцыг газраас 48 цагийн хугацаатай саатвал прокурорын байгууллагын зөвшөөрлөөр айлхад татцыг газраас хойшлуулжгүй ажиллагаа явуулж Төвний өрөөнд нэгжлэг хийсэн байдаг. За нэгжлэгийн явцад Усгий хурлын гişүн асан Аян Гэрвагийн өрөөнөөс их хэмжээний бэлэмнгүүд олсон. За энэ үеийн гүйлгэж ажиллагааны зургууд мөн олон нийтэд ил болсон байдаг. За мөн 2021 оны 1-р сарын 21-нд нийслэлийн Банзүкс дүүрэгт байрлах Паркви хотхны банг нөлөө бүхий хуулийн байгууллагынх нь цогдорсон байдаг. За Улмарт тэдний лифтэнд байсан бичлэг цахим орчинд ил болсон. Дээж шүүхч хүн гэдэг чинь ү жирийн хүн биш байхгүй юу? Шүүхч хүн гэхээр чинь тэр нөгөө үгцэг алгацдаг <alg> бас вэ шүү дээ тий. Одоо юу гэх тийм нүг. А тэр ч бүр тийм бас. Энэ дэс үг чихтэй бүр ингээд чөлөөт цагаараа л найзтайгаа тэгэлпээр явж байсан биз. Дуудсан. Гэхдээ тэгэл одоо хохин шүү дээ тий. Ингээд хүмүүсийн тий ёс зүй, моралийн ингээд дээд god-нөөжөж тий нэг юм хөгийн согтуу <coughs> оцгоноод одоо бүхний таар төмөндө харагчаа болоо хохин л ийл. Тэрийг одоо эргэж нэгтэлмар <coughs> харц <coughs> яг <coughs> хэд <coughs> оцгоноо. <coughs> Хэр <coughs> хүчтэй <coughs> яасан. Тэгвэл тэр чинь айгаа тий сонлиова. Тийм систем байхгүй л харагдаад байна. Уу тэгэл одоо яг энтэй төстэй зүндэл кэш байгаа штеп бандаж ганталга байна тий. Та яг бандаж өмсч атцым хүм өмсгөхгүй атцым бог. Гэлээ сэтгүүлч асуужсэн. Тэгэл гоё гоё кэстэд өөрөө идэх штеп талах ган хуйг байна. Өөр яалаа. Ер нь бол ингээд сошиаллаар халуулсан хүм бол нэг л их байна штеп тий. Ант зүндө штеп айгуу хүн штеп. А гэхдээ зарим хүн нь алуулахгүй байхгүй. Бас ингэж хүмүүс янз бүр хүлээж авах шиг юм л даа. Би бол зөв юу гэж харсан гэхээр мтэж Монголын төр лими чи бас тэнд нэг төрийн хар хайрцэг гэж байдаг. Би Монголын цагтад итэгдэг. Би Монголын хууль шүүхэд итэгдэг. Хэрвээ энэ их нөлөөшил байхгүй бол ч энэ улс орон гэж байхгүй шүү дээ. Мэтэлл хүнд байна. Тэр хүн хамгийн баян байгаад байна шүү дээ. Мэтэллиг миний харж агаар шүү. Энэ зөвөр миний бодол. Ингээж ашиглаж ийн. Хизээ хой н 2 жилийн дараа гинт нэг бичлэг ил болдог те сенсац болдог тий сонгуулийн өмн уч юм уу нго аимс дотроос мөнгө гарч иртдаг ч юм уу эрх мэдэлтнүүд нэг талаас ашиглаад байна тий энэ ч хевл мэдээлэл дан ш үү одоо нэг үед нь чакэнт таадгийг мэдвгүй хэвэн ботч байдаг ингээл одоо гарч ирээд байгаа ш үү одоо энэ бас хевл мэдээлэл гэж хэлгээд аваа өрөөсгөл ш үү хүн ш үү гэхээ ха хевл шиг хүмүүс ашиглаад л байна л да гэвч хевлэлт чинь ингээд хевл мэдээллийн хэрэгсэл зүйл зүт ч юм бол тодорхой хэмжээний шалгуур тэр байгаа ш үү Нэг талаас хүмүүс ирэгд те шүөхдээ цагтаа даэрэсн заскын газар төрдөө огтос итгэхгүй байгаа учраас ингийн иргэний гаргаж тавьсан нотлох баримтыг илүү гэж үздэй те оо нэг талаа нэг талдаа а нөгөө талдаа бүх зөв хуулийн дараа хүмүүс шүөх шүөхээр тогтоогдог өх хин нэгнийг гаргаж ирч бүлээддэг ч юм уу те хинч сошиалор юу ч ярьж юу ч эргүүлж болох байхгүй ч чадахгүй юу өнөөдөр манай бацаанд ч өдөр нэг мод дэлгэрээс тэг чирэн дөрөөрөө гал ширнгаас нэг захивчтэй би бол тийм биш хилмигдсэ те хилмигдсэ тий одоо бие удахгүй гараад одоо инженеч гэдэг юм те а гэтэл энэ хойш шүүх гэдэг юм чинь би ч гэсэн бас итгдэг энийг бас хүндлэх хэрэгтэй гэж боддог төрийн мөсөлд төршөө гэж хүмүүс дэрвээсээ гэсэн энэ байх ёстой гэж бас боддог энэ өөрөө бидний хувьд бас үнэт зүйл маань мөн байхгүй яалт ч а тийм учраас би бол энийг харин Нөгөө талта зүгээр л юм pop pop одоо нэг pop одоод тийм ингээд нэг урлаг соёл дээр л тийм ч яригдан уу гэсэн бол одоо байсан шүү дээ одоо гэсэн чи бүр уус түр одоо бүр өөрсдөө инфлюенсер гэдэг нэгжсэн хөдөлүн мэддэггүй юм гаргаж ирэнгүүтээ сэвдэг тэгмүүд тэрэнд нь хүмүүс ингээд бүр итгэцэн тэгээ бас нэг сошиал нийгэм яваад ирсэн нэг чи сандгуу нэг хүн нь одоо тэр юм одоо санаатагаар тэм асуудлыг үүсгээд тэгээд тэнгүүд нь одоо ямаруд нь түгээгээд тэгээд тэнгүүд нь итгдэг гэж байгаа байхгүй юу шалгуур тэгээд үнэн бодитой байх, их сурвалжтай байх ч гэдэг юм юм ерөн тээ нэг тийм залшгүй э суртхууны ч юм юм зүгүүд байдаг штт. Гэвч л яг энэ сошиалд болвол иргэн баг хаа ингээд чөлөөтэй оролцож байгаа учраас ямарч тийм шалгуурч гэдэг юм уу, яс суртхууны юу болол 50 айгу хэцүү. Тэг шалгуур 50 гэсэн үү? Гэтэл шалгуур тавихгүй болол эн чин хэнийг нэг нэг бусдын нэрд хүнд талдахч байдг юм уу доромжлохч байдг юм уу тийм бас нэг хэрэгсэл болоод хөгжөөд явах талтай юм шүү. Одоо темир хүч шимж гэсэн зүндөг орсон юм зтом бол аа гол нь манайх яаж юм хэр бусдыг гүтгэх доромжлох бол хориотой болохгүй тийм ч амгүй хүний үнэтэй зүйл рүү хаалтчаа. Аกитэл шүүмжлэл За ямар нэгэн байдлаар хувь үзэл бодлоо илэрхийлж байгаа тэр ирчлөөг нь доромжлол гүтгэлэг гэдэг нэрийн дор аваад нурчин дараад явж байхгүй. Энэ тоошрал, энэ нэг яг ч ингэдэг гумиг аливаа асуудлыг бодит байдлаас найгуу ингээд олтогчж байгаа гэх юм. Яг хим байсэ, яг яаж бэртчих гимцээ. Яг бодит байдал, бодит үн нь юу болсыг гэдгээс холтоод дунд нь ингээд шүүлтөр ороод тэгээд айга өөр болж ингэж очоод байгаа ингэ тал харагдчихаг. Тэр нэг хортоо тал нь удаа яг тийм. Гэтэл үнэн гэж юм байгаа шүү дээ боддtiin байгаа. Тэнгүүт чи юм бодчихна чи ингэ. Тэр агай өөрчлөж ч жог гэх юм уу. Монголын олон залуучууд энэ нийгмийн орчинд хэт итгэснээр ээ яг тагзаараа савж ундаа юм байх гэтийг би ингэдэг би махад дор мэдэрсэн үйл явдал бол өнгөрсөн нэг хоёр жилийн хутцаанд болсон гэж боддож байгаа. А тэр нь болохоор нэг олон койн асуудал. Тийм. За нэг олон койнууд гарлаа. Нөгөө өөрсдөө инфлюенсер гэж нэрлдэг олон залуучууд энэ бол хэрэгтэй, үнэн үстэй энийг авч үзлээ сте ирээдүд амар ашигтай битэр юм болно гэх юм. Яг гоод одоо маш олон залуучууд нөгөө тавьсан мөнгө нь байхгүй. Нөгөө хадгаламж байхгүй. Нөгөө хадгалсан хэдэн төгрөг нь хэдэн төгөө инфлюенсернаа аваад их их нь одоо гадагшаа дэлсэх гэж явчих шиг бололээ. Тийм. Энэ байдал өнөөдөр одоо яг үздэж байгаа маш олон залуучууд маш том сурамж болсон баг. Нөгөө хилдэг шттэ. Хүн алдаж болно. А харин алдан дээрээсээ суралцвал юу? цахим хөгжлийн дид сайт болор эрдэнэ гээд за энэ хүн одоо ингэж каранаар татуулаад гүвгийн төл нэг хүн гараад ирлээ. Энэ хүн ягаад гүвгийн төнд ийм их их хэрэг мэдэлтэй олч вэ? Энэ хүн ягаад гүвгэнд өмнө нь хийхтэй явж ирсэн зүйлээ бүх кредитийг өөр их нэр дээр ингэж аваачаад байгаа юм бэ ч гэдэм үү? Ингээд асуудал төвчөөд усаараа бооно да гэдэг хүн яригдсан тийм үү? Одоо төрүүжилээс эхлээд тэнгүүч ямар пиар явсан бэ гэхээр аа нөгөө хөөхөн болохоор нь царайлаг болохоор нь бити хатаах гэдэг Аа. Бүтэн баг ажиллаж байгаа хөөхгүй. Тэгээд тэр чи гал санаа нь юу юм бэ гэхээр тэр нөгөө шудраг гас мэрц зарчим тэр нөгөө jam яссараа дээшлэхч байдэм үү? Тэр юм чи яасан бэ гэдэг асуудал хүмүүсийг хандуулахгүйгээр яаж юм хэрэг? Аа цариаллаг болохоор нөгөө хөөхөн юм хөтэй болохоор л ингэж монголчууд ханддаг гэдэр гэл одоо тэр тэр хүний нэрийг дурдсан юм уу? Тэр хүний хүнээс одоо шудраг яс шаардсан тохиолдолд би т хатарахад тэр анхны нөгөө чиглэл шин ноч айваа алтчихчихэж байгаа. Тэг ингээд холтгоод байгааахгүй те тэр хүн яагаад сургалтын зэйлээ одоо хүртэл төлөхгүй тэргэлүүлчихсэн байгаа юм бэ гэдэг асуулт тавигтахад хөөхөн болохоор натаархаад байна. Гэт ингээд зүгээр ингээ хань босгоо гэсэн. Гээд мэдээлэл гэдэг юм ингээд эх мэдээлтэнүүд, процедурт оролцогчид бүгд дураараа ашиглаж байгааахгүй юу. Ингээ саяхан би нөгөө нөгөө ярмагийн гүүрний гараад энэ хүүш амгийн дам байдаг. Тэг энэ ам нь ер нь Улаанбаатарчүүдийн хамгийн сүүлд үлдсэн ингээ чаргаар голууч болตก юм хүүхдүүд тоглож байгаа юм амхгүй. Тэгээ энэ амыг ингээ ташаалаад хүн хорхоо харах голгоччлоо. За тэгээд би тэргуутэнд залуучууд нийлээд хүүш ам авааврыг хөдөлгөөн гаргаа. Тэрний төлөө явлаа, дуугарлаа, холбогдох бүх хүмүүст нь явлаа. Би чи өглөө. За эцйн дүндээ би өөрөө юунд үлдсэн гэхээр би нөгөө хавийн байрнуудын хүмүүс шүүлтэнд ороод үлдчихэж байгаа юм уу? Оо нөгөө нэг сахалтай залуу одлоо үниймэр ирсэн хажив гэхдээ ер нь эцинт бие тэгж ярьж байгаа х stem аа алба байхгүй байхгүй тэгэл албатай юм шиг тэр л ярьж яваад хэсэг оо тэр чинь мөнгө авах чимээг болсон бах огоо сошиалтэр улаансан тэгээ ингээд тэгэд би яг тэрэнд өртчихө байгаа байхгүй одоо яг одоо болж байгаа процесс тэмгүүд би өгч одоо битчихж байгаа хэрэг уулзчих үзээгүү үг солих үзээгүү энэ үний арт ямар асуудал тулгараад ямар процесс явьж байгааг мдэггүй хэжээж хүмүүс зүгээр л юм ингээд өөрийн төсөөллөөр таамаглалаар ингээд уник шүдэг болчихсон. Энэ байдлаа одоо би Тэгээ би нэг л үлгий. Уучлаарай. Одоо хүмүүс болохыг хдлэх сошиал хараас том том юм бичээл нэрээ тийштэй. Тэр чин зөв нэрээ тийх өстө гал гал нэг хдлэл том хүмүүс. Одоо оронцоого бодит болгох тийштэй яг үнө. Оронцоого бодит болгоё. Ко яла зөв нь уулын хүмүүс ингэж асуух өстө бий ч тий. Яагаад одоо ингэж ардын хүн х авч болтгүй хашаавэ гэдэг шиг тийм үү? Ингээ карандаж орж ирээд байгаа мбек гэхэр А чи тэрем одоо төрсөндөө гомдож яваа хөшөөнгөө ингэ ингэ айчих байхгүй тийм. Хавтын засгалт аргатай ч гэсэн тийм боллоо шүү дээ. Тэгсэн тий? Тэг ингэ хертэд тэгсэн чинь залуу хүн боловсролттой хүн болохоо та нар бити ингэ үгүй яд гэдэг юм. Шүүт ингэ одоо тийч нэгөө сонгогддаг амиг томлөгддөг болгочихо шүү дээ. Яг үнэн. За хоולה энэтэй холбоотой ямархуу мэдээ ярьцлаг гарсэн байна үцчээд тэгэд яраага өргөжлөөлээ. Энэ мэдээлэлд гүйцэтгэх ажлаа явуулж байх үед холбодох хүмүүсийн хувийн мэдээлэл нийтэд ил болдог үзэгдэл олон байна. За тодруулж хэлбэл тухайн хүний гин буруутай шүүхэр эцэлэн тогтоохоос өмнө нийгмийн сүлжээгээр ялдаг буруу шиг ардсан гих тоот хөлтэй Монгол Улсад нутагшаад удаж байна. Нэр төрлөө халтсан. Ин чи гэмтэрэг муу юм уу, гуй юм уу гэдгийг токтооч амжаагүй байна. Одоо ч шалгалтын ажиллагаа явагдаж байна. Тэгэхэр тэнд өөр их нэр ирхэшг хөндөгдцэн зург хөрөг гаргуулцсан байгаа. субъектууд холбогдох хуулийн байгууллагат хандаад омд гаргах юм бол энийг шалв яаж олж вэ хин гаргаж өгсэ юм тэр энэтэй холбоотой нөгөө төрний байгууллагад ажиллаж байгаа мөрдөгч баригтаж эргүүг харууллах хүлээх ёстой санаата болон санамсаргүйгээр алдаад байдаг гэдгийг тэгж байна штэ те одоо нөгөө нэмд орч зоргин хэрэгэс нөгөө өөртөө тааллагцсан хэсгийг ньуцаас хэл гаргадаг штэ тэр шигтэй ингээд яг л нөгөө эх мэдлэл нь одоо жишээ сая хойло болор иртнэ гэж ярьжсэн саяхан бас юу ясэртэ Мэдээллийг ирэх мэдлүүд дуртай хэсэг нэг бол санаатаа санамсгүйгээр гаргаж байна. Эсвэл устдахаа байгаа байхгүй юу? Тэр Болор Эрднийн аав одоо арилгал авдаг хөө одоо ингэж ингэж баядсан гэдэг гараал мэдээ гараал нэг хоёрхан цагийн дотор устдаж байгаа байхгүй юу? Вэбсайтаас арч игцэн тий. За яг боо нэг хэн субъект ярих таадам ши харагчмаагүй зөвхөр хамгийн ойрхон санаанд үлдсэж байгаа нь энэ байна л. Одоо нэгэнт ингэдэг нэг сошиал хөнийг яллаад ингэдэг нэр хүндийн бүрст тий ювч хинч болгоцсон. Тэгээд дараа нь шүүхийн шийдвэр нөө энд хүн чинь буруугүй юм байлаа гэдээ мянга гараад тэр хүний нөгөө харах зүгөөшөлтөхгүй байх. Нөгөө телевизээр нэг аливаа та тэмцэх газрын нэг хүн хурандаа басан нэг том даргал нэг хүн хөчөндсөн гэл соочлаар нэг бөөл юм болоод ингэж би тэгээд тэр хүнийг ингэж аий stade ямар муухай хүмүүс байна те ингээд гээл тэгээ тэрийг яаж ч юм тэр надаа ингээд нэг юм хүчнэгчл гээл ингээд бодогдсон тэгээл барах саяхныг хүртэл чтэй би тэр хүн поох гээд тэгсэн чинь нөгөө хүн чи бас нэг телевизээр нэг би тэг гайхгүй энэ чи одоо нөгөө нэг муухай үгүй хүчнэгчлдэх хүн чи ингээд тэгээд яасан чи тэр өөрхийн минь гүтгэгцсэн байлээ штэ гүздэг ажлаа мөрдөн шалгах ажлаа орч ямар ялгаа те одоо тэр а мөрдөд тоглоод хар тамх хэрэгсэн байд хэрэгсэн гиддээд байгаа тэр инх чаргал энэ төр ста алба тоо хэрэг дээр чинь бол цагатагийнхан ороод те хурааж аваад ингэж мэлж байгаа бичлэг яваад байгаа юм те энийн чинь жирийн хүн юм уу альц шид шууд олох боломж энэ үл яха мөрдний шалгах ажил гохгүй юу хэрэг шалгах ажилгаа нөгөөх нь болохоор нууц далд ажилгаа нууц далд учраас би чамааг ярьж болохгүй гэсэн үг тэр нууц а тэр ингээ засагдчихэвэл эн чинь бүр нууцтай юм те хэрэг хурдэн шалах гүйцэтгэх хоёрыг яаж ялгах юм? Аа, ер нь бол олон төвн зацаж болохгүй юу осны миэддэггүй бол, гүйцэтгэх ажил олон төвөнд миэддэад ирэхээрээ одоо ер нь бол гүйцэтгэх ажил бол хэнийг үнийг бууруулгах чиглэлддээ. Тэр чиглэлийн нотлохоор цоглуулдг. Аа, мөрдөн шалах ажилгаа бол энэ хэрэг мөнөө биш үгэд хэнийг үнийг бууруутгах эсвэл цагаатгах чиглэлддээ. Өөрөлд баримт цуглуулгач эхлэл цаната санамсгүйгээр мэдээл цацагтаад байнгээ энэ бол би энийг ингэж ин ин бодож байхгүй юу хинэн хиний фракц вэ хинэн арталтай вэ хинэн артлгүй, гэд, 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 <coughs> <coughs> бэл, арталгүй вэ гэдг нь харагдаж байгаа болов уу гэж бодож их тэгэл мэдээлэн цацагдчихвэл чи арталгүй гарын нөгөө нөгөө фракцаа чинь тайлцсан байна <coughs> <coughs> мэдээлэл чи усдгуулж ивэл чи том артай байна тэ том фракц юм байна гэдэг гэд, гэд, юм <coughs> ерсөө <coughs> дэшээгэн ман дээр хинэн хиний фракцэл гэдэгт одоо тэнцэлж байгаа юм шиг нөө шүдраг шүүхийн жинлүүр биш фракцийн жингээ асуудал яваад байгаа юм шиг харагч. Тэгээ чагдгийн байгуулт ажиллаж байгаа хүмүүсийн үзмж чих гэдэг юм уу эсвэл тэдний даргаийн үзмжүүлчихэд байгаа юм биш үү? Аа. Ер нь бол одоо манайд үзмжээрээ асуудал шийддэг юм бий болчиход байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл эн чин уул нь жишгэлээд стандартчлал заагаад өчтдөг ийм тохиол ингээд зацсан, энэ тохиол ингээд зацсан. Одоо сая их хэмжээгээр ярьж байгаар бол мөрдөн байцаалттай ажлааны нууцлалтад хамаарнаа. Энэ бол хэрийг илрүүлэхэд цаад учруулнаа гэж үздээд зацхгүй өл зацхгүй энийг зацчих зацсанараа янз янзын юм хөдлөөд энд энд гараад тэгэхээр тэрийг олж авдаг тусгай ажиллагаа би энэ тактик арга зүй аа нөгөөтгөн болохоор одоо энэ мэдээллийг маш харалтай олон түмэнд түгээ түгээхгүй бол ноцтой ноцтой юм төрүүд гарах гэдэг юм өөрөвл харт таймих бол одоо манайд асууд үүсчихсэн юм байна. Ханий байрсур бол цагаагийнхныг бол өмөрөх байрсур яртай л байгаа юм шиг. хэрвээ тэгээ. өөрөөр хэл Цагаагийнхын хэрвээ гүүстэх ажил гэдэг юм инд гарсан бол энэ бүр ноцтой юм терэг. хараа тээ. хинэг үнийг буруутгах чиглэгдсэн. за одоошгүй би энийг ягхон ингээд жирийн хэрэгэд митэхгүй шүү дээ. тэгээ дараа нь юу ч гэж тайлбарлаж болох юм биш үү. гүүстэх ажиллагаа явуулчаад тэгэнгүүтээ тэрийгээ дараа нь ингээд өөртөө буруутгах юм бол аа энэ үрдэн шалах үйл ажиллагаа байсан юм аа ийм зорилготой байсан юм аа гэдэг өөртөө зорилохоор өөртгээ хамгаалх их боломжтой байдаг юм шүү. Заавар гэж юм байх хэрэгтэй tochгүй. Ямар тохиолдол гарах юм. Ахиад тийм дангаара энтүүс нийтийн сүлжээнд гарах хэрэггүй. Заавал процесс хөшгөрлөм. Бүр заавал шүү. Зүгээр би ингээд төрийн өндөр албан тушаал авчихсан хүмүүсийг ингээд авилга албан тушаалын ингээд те ингээд авчихт нь шуу бичлэг хийгээд ингээд хийж исэн тэрийг бол магадгүй хэрэг талсан шийдвэрсний дараа нэг тал таа би зүг гэж боддог. Яагаад тэгвэл маш олон юм нэрээ Би чинь дээрээ тэнгистэй гэдэгтэй адилхан дээрээ төртэй хууль ёстой нийгэм чин шидрэг ёс гэдэг зүйл байдаг шүү гэдгийг энэ сошиал байдаг энэ зүгэлэр харж айж ичиж имэгэлсэн. Тийм биз тесттэй. Төрийн албан хаагч төр ажил дээрээ байжгаад одоо гардуулна гэж байна тийм үү? Тийм. Бүр бүр нэг аимсэндээ үр. Тийм. Мөнгө нуугаа тийм амар. Би тэр нь бичлэгийг үтсэжэж ил яана манай энэ сонгож байгуулсан төрчин энддээ дороод ицсэн юм байна. Нэрээ төрлөө залуучууд ингээд нийтээр хуйлаад байгаа чинь нэр үнэн асуудал юм байна. Ягагт үл ойлсон та доллар шуургалдаг өлтсөн юмаар гэж ойлгож байгаа шүү дээ. А энэ нь өөрөө надад төрд ингэж болохгүй. Нөгөө төрд ажиллаж байгаа нөхдөд нэрээ би ингэх сэтэлтэйвэл одоо ингээд ард нь нэрээ төртөшөө гэдэг юм том юм сөргомжулж байгаа. Судлаач хүний хувьд ингээд ноцтой гэмтргүүдийн хэвл мэдээллийн хамт яаж гарч ийссэн ингээд судалгаад үсэхгүй юу? Тэгсэн чинь ноцтой дуйлантай хэргүүдийг эсвэл томчууд толмогцсон тийм хэргүүдийг шүүх хурл болохоос өмнө 2-3 хоног бүх хөвл мэдээлэл ихсээ цацдаг. Дандаа их хөвчлэн. За дандаа ч хараагүй биш. Их хөвчлэн. За. Тэр ингэ судлаад үзэхээр тэр чинь уугас ил юм чинь. Аа. Өсөө ингэ тав их айгүй амархан. Шүүх цэгийнлөө ороод шүүхинт том ноцтой хэргүүд шүүх цэгийнлөө ороод ингэад шийдвэр харчих. Онсорын харчих. Ий. За тий нийтийн сүлжээгээр ингээд он сарын нөрүүлэхээр яг л гараад байна. Бүгд автамчтай. Шүүхэрл боллоо. Буцлаа. Ингээд би одоо ингээд зарим эргүүдэг тусгаал анхаа. Тэгээ энийг болвол прокурор зэцчих гэсэн үг үү? Энэ бол тодорхой зоригтой гэсэн үг. Тийм. Тэгэхээр энэ шүүхийн шийдвэрт нөлөөлөх боломжтой байв биш үү, тий? Би нэг бол шүүхийн шийдвэрт нөлөөлөх оролдлого гэж үзэж байна. Аа. Шүүгч бол хүнлэн чинь нийтийн сүлжээг харж л байгаа унхээр ёс суртахуун ёс зүгээр ингээд тэгэ олон нийт дээр ингээд химждэг байсан бол тийм үү нөгөө эртний цааצר угаал яавч те тийм үү те оо чи надаа таалагдахгүй бай нүжил дүүжил шатаал бууд гэл тэгэл тэгвэл монголчууд отов байхгүй зэ нэгний талбай дээр буудад дуусна монголчууд корона энэ хэрэг чинь аймрын болсон шүү дээ аль нэг аль аймагт юу гарсан блээ тэр бүр хэлгийн бас шүү Одоо гээд ингэ бүсэлж байгаа аймагээр нь барах бөмбөгч чинь аймагараа шатаа мэт л гэсэн тайнтер гэж мгээд хов хүний нэр төр гэдэг албаондоор а тэр гимтрийг үлдчихэж байгаа хүмүүс а тэр гимт цанаа бодлоо гараа хим ийх гээд байгаа хүмүүсийн ямиг одоо хайц болоод байна. А нөгөөтл нь магадгүй буруу юм хийгээгүй эсвэл эргэлзээтэй тэр чинь хийсүгүүг мэдэхгүй шүү дээ тэр чинь хэрэг гэдэг бол нуцал үлддэгддэг. Бид бол Бүрэн одоо юу нэг л эргэлзээ төрүүл ерэн цагаатдаг. А гэтэл олон төмнөр үзе ядуулж тэр хүнийг шийтгэж байгаа байхгүй юу? Ер нь л шийтгэж байгаа гэсүг. Би бол шийтгэж ч ил гэж үзэж байгаа. Яллах чадахгүй учраас олон төмн згшүүлж ин штэй. Энэ бол өөр бас ноцтой юм тэрэг. Төрийн байгууллага өөрөө энэ хийж байгаа бол чөмбөр төр цохон байгуултанд орж нэг хүнийг чүүхэр ялах хэвээр олон дүм ялж хэлж штэ би мэдээлэх үүрэгтэй тэрийг мэдүүлж ингэж хандалж нэгдлээ болохгүй а нөгөөдөл та яг энтэй адилхан нөгөө нэг юм хүүхдүүдэд зориулсан нэг инфлюенсерэд байгаа штэ одоо нөгөө нэг инфлюенсер чи хүүхдэд нөх өсвөр насны жоохон жоох хүүхдүүд чинь яг амьдрал тийм л юм шиг амьдрал тийм л одоо тэр инфлюенсер хилж байгаа юм шиг ойлгоод байгаа хөөхгүй хамгийн амар тэгээ ойлгосны улмаас өнөөдөр өсвөр өсрөний дунд ямар их буруу зам ууд юм бэ исхи о тэгэ замын насан тур өгөөчтэй одоо янзрын юм уу те энэ нь өөрө нөгөө хүүхдүүдийн цоочлоор ямар ч цензуургүй үздэж байгаа тэр мэдээлэл үний юм шиг итгэжж айддан дагаж дураасны үндсэн дээр л сэтэлжиж бий болж штт. Постер юм уугаар ингээд ал дүүжилгээд ингээд постолчаар хэсэгтэн ингээд сэтгэл бол сулрах байхгүй энэ дэр ингээд хүсэл ингээд загддаг даа хүсэл чим маар хожаг ирлээ зэг ал гэд ингээд хэсэгтэн ингээд тайфин болчин а зүгээр зөвхөнийг тэм зорилгоо төлөө ингээд нэгэндээ тимэ мэднэ гэдэ дамжуулж түгэгчний өөрө бас илээ мухаа ах. Би янз янзын бичлэгэ гудамжинд тарааж хайчаад териг олоод зацуу хүмүүсийг барьж авчаад халатчих болохгүй боцтой тийрч. Улаан сайн нийтийн сүлэд нийтийн идэвхтний талбаудаар би нэг хүнийг одоо хуйлмас цан авир гаргаад янз янзын зэ болгочоод. Одоо их хурлын гүшүүний бас нөгөө ноц самар гомрогтойга харилцсан бичлэг зургийн төр бас бахан нэг хэсэг ил болол буу юм болоод шээ. Оо энэ тохиолдолд энэ үйл ажиллагаа нь хувьл бас мөрдөн үшк ажиллагаа мөн үү биш үү гэдэг л асуудал байгаа юм. Айл болох төр бол тэрийг ил болож байгаа сэтгүүлчэс манах асуудаг байхгүй шүү дээ. Тэр альцхан үнээс л харьцуулах тооцсон таахгүй. Сошиал одоо төр төсөкт нөлөөлөд байгаа мөн аль сүл төр төсхэн сошиалыг хэсэг тэгж хөдөлгөод нийгмийн сэтгэл зүг бэлдэж хагаад өөрөө бэлцэм ихэ ингээ хийгээд байгаа мó. Аа хэвээр бэлцэм ихэечээ гэж бачин. Сошиал бол одоо ингэдэг яг ингэ үүсэх юм бол тийн танкын дотор танкын дотор ингээд сууж байгаа юм шиг тийм зүйл багхгүй. Тэнгуут шууд ингээд хүнтэй ингээд хүний өмнөөс хотго барьж чад хотглаад алхах бол хүн амар хэцүү бай. Би өөр алж чинь гэж бодож байгаа учраас. Аа танкд суужгаад холын занаас ингээд буудчих чинь. Тэр хүн ингээд би алжин гэсэн мэдрэмж нэг баг ирдэг юм байна л та. Тэгэхээр сошиал ингээд нөгөө нэг утасныхаа цаанаас ингээд алишгүй пемент гэж бичиг чинь бол яг нүрд Нүр тулаад их шал өөр юм байгаа даахгүй. Аа. Тэхээр нүр тулаад дууцахаар юу ч чаддаггүй гөлгнөд гэдэг мөртлөө уцухныхаа цаанаас ингэдэг байгаа чааг дэр таагн дотроо орчиж байгаа. Хевл мэдээллийн болоод энэ сошиал байж байгаа инфлюенсер байгаа хевл мэдээллийн бусад байгууллауд маань хүний хувийн мэдээллийг энэ сошиалч энэ тайвхтаа бас их цензуртэ амтдаг болоосо. Тэгэд эннийн аад бүгд бүтэн хүний айн амьдрал, ажил хөдөлмөр зарим нэгэнд 80 насны хүртэл эрсдэж байгаа. Ийм том эрсдэл ингэдэг байгаа маа. Одоо Монголд ерөнхийдөө яг энэ цогцолтод хэр цогцолж хатж гинүү ер нь. Чдахгүй юм чи яхин. Дилэхгүй юм дэлхийгээ дэлэхгүй юм чи яхин. Дэлхийг дэлж буучихсан дэ яаж тэтэ та ер нь яг одоо яг энэ туйшраллыг яг Монголд яг хэр хэмжээнд байх гэж бодтук бай. Ой нэгтэрсэн л дээ. Хитрэх ч ахвтай тэгэл. Энд л байгаа юм чи. Энэ туйшрал маань өөрөө хүмүүсийн бухимдлын илэрхийлэл хэрвээ хүн болгон ажилтай төрөлтэй байх юм бол тэр их тоохгүй амьдрал ахуй нь гайгүй байх юм бол тэр хүн бусдын амьдрал тэрунд ягэр байдлыг байхгүй бид нар сүүлийн үед нэг хүн ирэх гэж айвуу хэм ярьдаг тэгэхээр бослог ганц л юм хэлхийг хүсэж байна тэрний үүхээр хүн алсан алуурчинч гэсэн өмгөөлөх ихрэхтэй байдаг гэж э одоо нэг артсан нийгэм хүний эрхийг дэдэлдэг нийгэм тийгдэг э тийм болохоор бид бүр танихгүй мэдхгүй ууцаагүй хараагүй байжиж хин нэг нэг сошиалор ялалтгаал болох хэрэгтэй бүтэн концептээр бүтэн зарчмынхаа хуваарь юу гэсэн мэдээл хүмүүст очихгүй байгаа дээ шүү дээ. Яг саяныч тө зөвхөн таалагт зэсхий гаргадагч хэд юм уу. Эсвэл уусын урлын гişүүд нь зөвхөн хүмүүс таалагдах хэсэг л ярддаг те. Хэрвээ та тэнэг л биш бол ул ямар нэгэн асуудлыг ул зөртэй одоо энэ зүгүү энэ буруу юу дүнжиж дүнснийхээ эцсэд комент бичиж дүнснийхээ эцсэд тэрнийгээ цааш нь түгээдэг байгаа ч аа л гэж ураалнаар байна. За энэ сетор чөлөөтэй ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. Та ярилцсанд баярлалаа. Баярлалаа.